Сайн байна уу, залуус аа. Энэ бол Розмол шүү. За нар мэдэх үү? Би нэг кофе уудаг юм. Одоо эрийг нараа хуваалцах гэж байна. Яагаад гэвэл энэ үнэхээр гайхштай юм байна шээ. Тийм ээ. Энэ чинь 20 дахин их кофе юм ээ. Дээрээс нь яг юм кофе шүү дээ. Үнэндээ залуус аа, үүнийг уухад яваас татчихсан юм шиг өлсөх мэдрэмж өрөхгүй болчихдог. Тэгээд хэрвээ чи дасгал хийх дургүй бол энэ кофе яг чамд зориулсан юм. Энэ залуус аа 11-ийг 1 гэсэн юм. Тэгээд яг давс шиг чиний биеийг жигд хийсвэрээ болгож галбиржуулдаг ийм л юм. Тэгээд бас үүнд коллаген болон биотин орсон байдаг нь бидний арьсыг оливор цайвар, гэрэлтсэн болгоход тусалдаг. Ингэж уухад нэг л өөр байдаг шүү дээ залуус аа. Ингэж уухад чинь мэддэг юм шиг бүх бие чинь жигд цагаан болчихдог юм шиг доор өмд хүртэл чинь нэгээс болоо. Дээрээс нь энэ бол Японы эхэн лав юм. Тэгвэл үүний цэвэр жин нь 120 грамм байна. Тэр өгшөөрэй. Энэ бол бүх зүйл юм. Гэхдээ үүнээс өмнө би танд эдгээр найрлага. За залуус аа, энэ бол 100 робуста кофе юм. Оо, ийм биз дээ. Та нар мэднэ дээ, иймэрхүү юм чинь маш их үнэ байдаг. Гэхдээ манайд бол үнэхээр хямдхан шүү. Дээрээс нь гидролизжүүлсэн коллаген. Мөн бас усан биотин. Чи үрээч бас. Тийм болохоор үүнийг уугаад шууд садсан юм шиг санагддаг. Учир нь чи өрөнд маш олон ашиг ус бий. Карен ч бас бий. Тийм болохоор гэдэс цэвэрлэхэд тусалдаг. Гэхдээ гэдэс өвдөд эвгүйхэд байдаг шиг биш шүү. Гэхдээ яг ийм мэдрэмжтэй харин ч би ийм юманд үнэхээр дургүй амсъя. Гарчиня, алоэ вера, сакура цэцэг бас эмийн зүүн бүтээгдэхүүн агуулаагүй крем. Цагаан мөсөн үзэм, гожи жимсээ. Залуус аа, энэ нь миний хэлсэнчлэн маш их агуулгаа учраас үнэхээр сайхан байна. Энэ бол миний хамгийн дуртай зүйлс залуус аа. Яагаад гэвэл миний кофе маш сайхан үнэрийе. Тэнд би чамд үзүүлье. Эсвэл та юмаа алдсаар байна уу? Үүнийг хараач, ийм үү? Хэдэн хүн байгаа вэ? Өө, 1 2 3 4 5 6 7 8 9 10. Тийм биз? Үнэхээр их агуулгаа яг одоо хэрэгтэй байна. Яагаад гэвэл би хэтэрхий их идчихсэн. Тэгэхээр ихэд кофе ууя. Залуус аа, мэдэж байгаарай. Үүнийг ямар үнэрээ гэж. Кофений үнэр нь шууд сахаж байна. Үнэхээр өөр юм байна шүү. Би угаасаа кофе уух дуртай биш ёстой. Гэхдээ энд ирээд үнэхээр кофе уумаар санагдлаа. Тэгэхээр залуус аа, за энэ байна. Ингээд халуун ус руугаа юм биз сэгсэрч хийнэ. Жаахан хугаад өг. Энэ биз. Ямар үнэрээ гэж үнэхээр сайхан үнэрээ. Тэгээд анзаараарай, өөр юм. Яг ийм хар бараан өмбөө биш байгаа биз. Яг л буу маш өвөн зүүн аман юм. Яг л 3 1 шивэстэй. Гэхдээ юм чинь 11 1 шүү залуус аа. Дараа нь би жаахан хүйтэн ус нэмчихье. Учир нь би халуунд дуртай биш. Тэгээд зүгээр л сайар хуваад өг. Тэгээд харахад залуус аа, үнэхээр чи өрнүүд нь харагдаж байна хар даа. Үнэхээр их од харагдаж байна. Тэгээд л боллоо. Энэ залуус аа, үнэхээр аман шүү. Мөн үүнийг өдөр нэг удаа эсвэл хоёр удаа ууж болно. Тэгээд залуус аа, үүнийг хоёр удаа ууж бас болно шүү. Хэрвээ нэг нь багадаж байгаа юм шиг санагдвал хоёр удаа ууж болно. Тэгээд илүү амаа болгоё гэвэл бүр болох юм. Зүгээр л дахин сэгсэрч. Тэгээд л боллоо. Дахиад ингэж хуваад байгаарай. Үнэхээр өвөн кремээ байна шүү. Ингээд зүгээр л сайар хуваад өгье. За одоо ууя. Мэдэж байна, та нарын олонх нь үүнийг туршиж үзсэн байх. Бас ийм кофе ямар гайхшайг мэдэж байгаа. Үнэхээр амай. Гашуун ам, гашуун мэдрэмж огт байхгүй. Би угаасаа ийм гашуун амай кофенд дургүй. Тиймээс хэрвээ ач бас галбирай, залуухан, гоёлог гоёлог байхыг хүсэж байвал бүх зүйл. Арьс арчилгааны бүтээгдэхүүнийг кофед нэмнэ. Тэр ийм юм шиг байна, залуус аа. Тиймээс би чиний оронд байсан бол үүнийг шалгах байсан. Дэлгэцийн зураг ав. Тохиромжтой байх. Энд кофе. Тэгэхээр бидэнд юу байхгүй вэ? Үүнийг шалгах.